Өө, хичээл чи аль түрүүн тарсан гэвс. Хаагураад ирж байгаа. Харин сая номын баяраар дайраад тэг өөртөө хитэн ном авчлаа. Үгүй, чи ч өөс ч өглөө нэг мантун буусны мөнгө явуулаач гээд гуугаад байсан. Яаж ном авсан юм? Номын хулгай чи хулгай биш штэ, хайраа. Сайхан сайхан хүүхнүүд зөндөө гингэгтэй тэр орон дотор жуудаа шинжиг зөндөө. Йоо, би бүр ангийн багшаас болж яг стрессд чүхлээ. Ягаад? Багш зүгээр шууд даалгавраа ChatGPT-д өгчөж болдгүй юм бах та. Заавал надаар дамжуулж би ChatGPT-гээр хийлгээд би бүр амар залхаж байна. Үгүй, чи юу яриад байгаа юм бэ, хайраа? Чи ChatGPT-г байнга тэгж ашиглуулнаа, тархинд чинь муу штэ. Хутлаа яриад байгаа чи. Үгүй, нэрээ. Аа, тийм байна. Гэхдээ тааруулж хэрэглүүл зүгээр л гэж юм да. Надаас илүү наатандаа итгээд байгаа юм уу? Аа. Алин өгч дөө юу гэнэ? Үгүй, чи бүр ийм юм асуугаад тахтай явах хөтэй бололтой, хайраа. За, болчих. Би ерөөсөө ахиж хизээж ашиглахгүй. За, одоо таймшир, хайраа. Энэ нөгөө Black Thunder чиний рекламыг үзчихэд идмээр байна гэдэг шлаад. Хөөх, тийм биш. Баярлалаа, хайраа. Энэ шоколадны үүлгэр бүр чамтай чоцоо гэж боддоо. Гүйл байна да. 94 оноос худалдаанд гарсан гэхэр чи намайг бүр төрхөөс ч өмнө гарсан юм байна. Японд маш өндөр борлуулалттай какаоны амттай. Монголд номин MRJS 25 болон MRT-ийн бүх салбаруудад зарагдаж байгаа. Чи хүсвэл найрлах шинэ тэжээл гэх мэт мэдээллүүдийг судлаад өгч болно шүү. Үгүй, чи ChatGPT ашиглахгүй гэсэн биз дээ. ChatGPT биш, Google AI штэ. Үгүй, наа чи ямар ч ялгаагүй шүү дээ. Ялгаагүй юм уу? За, асуугаад. Өө, тийм биш дээ, арай ялгаатай юм байна. Энэ хоёр чи хоёр өөр компанийн юм биш дээ. Байж та, хайраа. Би чамс юм асууя. Чиний хамгийн дуртай хоол чи юу лээ? За, асуугаад. Үгүй, хайраа. Дэлхийн нарыг тойрдгоо, нар тгийг тойрдгоо. Үгүй, би мэдэхгүй штэ. Үгүй, хайраа, энэ чи хүн болгол мэдэн штэ. Чи хайраа, хайраа. Харилтаа юм новшчоо. Минь. Аа, хайраа. Дэлхий чинь нарыг тойрд юм биш үү? Тэгээ бас хайрынхан дуртай бол цөв юм биш үү, за?